Эрүүл нутаг явна гинэ. Би ийм өдөр ирнэ гэдгийг мэдэж байсан. Тэгвэл таны төлөө хийсэн бүгдийг нь та мэдэж байгаа юм. Бүгдийн. Эрүүлэн гэр бүлд яг юу тохиолдсон? Намайг нээслээс тахлын дуудлага аваад яваад очиход байна. Сахалт айлынхын улсууд тахалтай айл гэж гадуурхад цэрвэд гэр бүлийн гэртийн нам чадаач гсэн байсан. Харин хэр бол сумын төвийн сургуулийн дотор байранд байсан тул та амьд үлдсэн. Харагс юм. Хэвлэн зоригтой хүн зовлон байсан чи таваад гэн. Зориглохгүй хүн зовлон байхгүй ч байсан. Асаад очдог. Би хамт явах болно.